Орон төргийн хэмсэгчтэй ам нэвэл зочны ярилцлага эхэлж байна. Энэ удаагийн шинээр бид боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын сайд Ц.Цогзолмаатай уулзаж ярилцж байна. Тэгэхээр улсын хурлын чуулган завсарлагдсан сайд нар бол их хурл руу байн гүгөөд байхгүй ер нь яг одоо яамн дээрээ салбарын асуудлыг бас дор бүрнээ боловсруулаад сууж байгаа бах тийм үү. Тэгэхээр хаврын чуулганаар одоо ямар асуудал оруулах гэж та бэлдээ сууж байна. За юуны өмнө үзэгчдийнхээ бас энэ орой мэндийг одоо амрыг ирээ. Ер нь одоо иргэд маань шүмжилдэг штэ тий. Давхар дээлтэй гээд одоо талаас нь хараад идэг. Тэр үнэхээр миний хувьд бол одоо энэ ажлыг аваад үндсэндээ 5 сар болж байна. Үнэхээр энэ давхар хариуцлага юм аа. Давхар цаг хугацаа, давхар ачаалал ерөнхийдөө л одоо үнэхэрийн ажил хийх юм бол үнэхэрийн одоо маш их ачаалттай байд юм байна гэдгийг мэдэрч байгаа. Тэгээ чуулган завсарцсан байгаа учраас үндсэндээ бол одоо яамн дээрээ сууж за эхлүүлсэн байгаа ажлуудаа илүү одоо бодиттой болох талаас нь одоо анхаарч ажиллаж байна. За 2018 оныг бол багшийн хөгжлийг дэмжих жил болгож одоо оныхоо эхний сайдын тушаалаа гаргасан байгаа. За энэ маань нэг тийм санамсаргүй ямар нэгэн байдлаар нэг тийм уриалгацсан болох талаасаа илүүтэй багшийн ур чадвар, багшийн мэдлэг, багшийн нийгмийн хамгааллын асуудал, багшийн цалин гэдэг энэ олон асуудлуудыг үнэхээр нийгмийн анхаарлын төвд оруулж тавихгүй бол ингээл одоо яваад идэг гэдэг байдлаар үнэхээр сүүлийн 20 гаруй жил явж ирсэн байна. Өнөөдөр Монгол улс шиг $200 цалин багштай өгчөөд тэгээд одоо үнэхээр хүнд ачаалттай ажлыг өөрөлдөө сууж байгаа ямар ч улс орон дэлхийд алга байна. Тэгэхээр улсын хурлд чинь бас багшийн хөгжлийн тухай хууль гэж орж ирж байсан тийм үү. Тэгэхээр энэ хууль бас тодорхой хэмжээгээр сайн боловсруулагдаагүй байна гэдэг шалтгаанаар бутсан болов гэж би ойлгосон. Ер нь одоо энэ хуулийг дахиж улсын хурлд оруулж ирэх үү яах вэ? Тэгэхээр энэ хуулийг одоо сайжруулах тэр ажлын хэсгийг өнөөдөр дэд сайд маань ахлаад ажиллаж байна. Одоо их хурлын гишүүдийн зүгээс ч гэдэг юм уу хилэлцүүлж явах явцад бас хитрхи тийм одоо популист шин чанартай хууль байна. Яг үнэхээр одоо багш нарын өмнө тулгамдж байгаа асуудлыг ямар үе шаттайгаар яаж шийдэх гээд байгаа юм бэ гэдэг тэр эрх зүйн талаасаа эрх зүйн чадамж талаасаа үнэхээр багшийн нийгэм дэслэх байр суурийг тодорхойлсон ийм хууль байх нь зүйтэй юм а гэсэн ийм одоо бас хилцүүлгийн үеэр гарч ирсэн шүүмжлүүд байгаа учраас энэ хуулийг одоо сайн болох тал дээр ажиллаж байна. Тийм ч учраас одоо оны төгсгөлд ажил аваад одоо 2 сар болж байхдаа яамныхаа хамт олонтой ярилцаж байгаад томоохон шийдвэр бас баггүй одоо хөрөнгө гаргаж байж 10 жил завсарлагдсан байсан энэ боловсролын салбарын одоо сургуулиас өмнөх боловсрол, ерөнхий боловсрол, дээд боловсрол гээд энэ шаталсан боловсролын маань өмнө тулгамдж байгаа асуудлаа бид нар ер нь 10 жил яриаггүй юм байна. Тийм учраас хамтдаа сууж иж асуудлаа ярьж гаргаж ирэх нь өөрөө оролцооны аргаар асуудлаа шийдэх энэ бол хамгийн их үр дүнд хүрдэг арга гэдэг нь өнөөдөр шинжлэх ухаан, ялангуяа сургууль хөгжүүлэх ухаанд бол тодорхойлогдоод байгаа. Тийм учраас юу гэдэг нь стратеги тий боловсруулах хэрэгтэй хөгжлийн хараа маань 5 жил дотор хаана байх юм 5 жилийн дараа ямар одоо асуудал шийдээд ямар зэгт очих гээд байгаа гэдэг юмгүйгээр урсгалаараа энэ салбар яваалах юм бол яваал байна. Сайда түрүүн таяллаа шүү дээ. Монголын одоо багш нарын дундаж цалин $200 байна гэдэг бол дэлхийн түвшнээс даруй одоо баг 2-3 дахин бага цалинтай байна гэж байна. Энэ жилдээ багшийн хөгжлийг дэмжих гэж байгаа бол энэ хөтөлбөрийн үнэлэмжийг дээшлүүлэх тал дээр ер нь ямар ахиц гарах вэ? Хамгийн нэгдүгээр асуудал бид нар засгийн газрын хуралдаанаар би ондоо багтаагаад олон улсын валютын сан чинь бүхэлд нь нөгөө тий зөвшөлтсөлд хүрэх асуудлуудаа тавьчихад байгаа шүү дээ. Ийм тохиолдолд засгийн газрын бүтцийн байгууллага байж энэ хоригоос давсан шийдвэр бид нар гарах боломжгүй. Гэхдээ ямар боломж нөөц байна уу гэдгийг судлаад үзэхлээр бидэнд бас нөөц байдгийн байна. Яагаад гэвэл анги даасны дэвтрээ зассны дугуйлан секц хичээлүүлсний гэд ингээд маш олон боломжуудаар бодит орлогыг нэмэгдүүлэх үндсэн цалин нэмэхгүйгээр урамшуулыг 45% хүртлээр нэмэгдүүлсэн байгаа тохиолдолд 560 мянган төгрөгийн дундаж цалин авж байгаа багш 50 орчим хувь 45%-аар урамшууллаа авахлаар бодит орлого бол ялгаахгүй нэмэгдсэн байж байгаа. Тэгэхээр үүнийг цаашдаа бид нар одоо 18 оны 1-р сарын 1-ээс эхлүүлээд мөрдөд явна. Нөгөө талдаа валютын сан маань 10 сарын 1-ээр үндсэн цалин нэмэгдүүлэх энэ хоригоо үнэхээр авчих юм бол хамгийн ихний ээлж нь боловсролын салбарын багш нарын цалинг нэмэгдүүлэх тэр тооцоо судалгааг бид нар маш нарийн гаргаж байгаа. Яг өөрөө чи асууснаар сайн ажиллаж байгаа ш сайн цалин авах тэр боломжийг нь бид нар хийж өгчээж бас салбарынхаа хөгжлийн тэр одоо хөшүүрэг тэр юмыг одоо бид нар хийж өгөх хэрэгтэй байна. Тэгэхгүй бүгдээрээ нийтдээ гэдгээр л байгаад байх юм бол хавтгаараад байгаа. Тийм учраас одоо үнэхээр сайн багш авах юм бол 60 хүртэлх хувийн
үндсэн цалингааш нэмэгдүүлнэ, дээрэс нь одоо урамшуулна 60 хүртэлх хувиар нэмэгдүүлэх бололцоог сая засгийн газрын тогтоолоор бид нар хийгээд өгсөн байж байгаа. Ур чадвар ажлын үр дүнг нь бол шууд харгалзаж цалингийн одоо ялгаартай тогтооно гэсэн үг үү? Тэгэхээр тэгж байгаа. Сайн багш сайн байна. Нөгөө талдаа магадгүй 3 улирал дараалан үр дүнгийн урамшуул аваагүй багш бол анхааруул өгнө. Та сайн ажиллахгүй байна тий? Ажлын байрыг чи одоо солих шаардлага гарч ийна гэдгийг ойлгож гинүү гэдэг байдлаар үнэхээр багшигаа мотивац болгож урамшуул сайжруулахгүй юм бол бүхэлдээ. За би энэ чи бас нэг зүйлийг ярмаар байгаа. Юу вэ гэхээр нөгөө багшийн хөгжлийг дэмжих хүрээнд, дэмжих жилийнхээ хүрээнд бид нар багш бэлтгэдэг тогтолцоогоо эргэж харах шаардлагатай болж байна. Яагаад гэсэн чинь Есийн шалгалтын одоо дүнгээр 800 оноо авсан хүмүүс мөс ч гэдэг юм уу, дараах нь шүтис ангаахт орсороо байгаад өнөөдөр 350 оноо авдаг уу юу? Магадгүй муу одоо үнэлттэй байгаа хүмүүс маань багшуулаад ахаар ямар хүүхэд те ямар хүнээр бид нар хүүхдээ хичээл заалгаад би энэний цаанд багшийнхаа нэр хүндэд талдаж байгаа юм биш. Тогтолцооны бурууг ярьж байгаа юм. Мэргэжлийн үнэлгээ тийм баг цалинтай байгаад байгаа учраас өнөөдөр багшийн мэргэжлийн хүмүүс сонгохгүй байна. Жил дараалан багшийн мэргэжлийн сонголт бол буурсан байна. За нийгмийн асуудал гэдээ аваад үзэх юм бол өнөөдөр банкны зээлгүй нэгч багш байхгүй. Ийм тохиолдолд бид нар магадгүй ипотекийн зээл байдаг юм одоо тэр цалингийн зээл дээр багшид зориулсан зээлийн хүү бууруулах банк санхүүгийнхэнтэй ягаад уулзах болохгүй гэж. Ягаад тэгэхээр маш их ачаалттай юм байна. За нөгөө талдаа тэр нөгөө үнэлгээ сайн ажиллаж байгаа багш сайн үнэлгээ гэдгийг нөгөө талд нь одоо юу гэдэг орчны үнэлгээ гэж нэг маш чухал зүйл байна. Ангид 30 хүүхэд суралцах стандарттай олон улсын жишг тий. Одоо 60 өнөөдөр 55 60. А хэрвээ ийм хүүхдэд ийм хүнд нөхцөлд ажиллаж байгаа бол тэр багшид хэдэн төгрөгийн нэмэгдэл олох юм бэ гэдгийг нь өнөөдөр бид нар хийж өгчээж өнөөдөр багшигаа дэмжнэ. Тэгэхээр бүхэлд нь тогтолцооноос эхлүүлээд одоо энэ жилийн Ешигийн шалгалтаас эхлүүлээд багш бэлтгэхтэр бид нар онооны босго тавья. Нөгөө сайн сурлагатаа дээр нь те хүүхдүүд багшуулах мэргэжлийг сонгох тэр хөшүүргүүдийг хийж өгөх оролдлогыг бол мэдээж хийх гэж байна. Юм болгон бол амархан байхгүй. А гэхдээ энийг хийхгүй бол бүхэлдээ систем маань чанарын үзүүлэлтээр доошлоод байна. Тэгэхээр одоо энэ жилээс та эхлэн гэж байна. Босго оноогоо нь одоо жишээлбэл 300 байсан бол нэг 500 600 одоо багшийн цалин бас энэ хэмжээнд хүрэх нэ гэдэг бас нэг ийм амлалтыг болсон газраас өгөх хэрэгтэй зэрэгцэж тийм. Тэгэхээр бид нар одоо судалгаагаа хийж байна. А энэ бол юу гэдэг нэг сайд санааны зоргоор сэтгэлийн хөөрөлөөр асуудал шийдэгддэг ярьдаг асуудал биш. А яагаад тэгэхээр Монгол улсад 96 ихтэй сургууль байгаа юм. Бас хэдэн сургууль нь багш бэлтгэж гэнүү гэд яг энэ асуудлыг шийдэхин тулд судлаад үзэхлээр 42 сургууль багш бэлтгэж байна. 42 сургуулийн багш бэлтгэж байгаа хөтөлбөр хоорондоо харилцаа адилгүй. Тэгэхээр чин цааталтаа нөгөө чанарын асуудал гэдэг бүр ингээд асуудал чин бүр томроо яваад өгч байгаа байхгүй. Тийм учраас бид өнөөдөр багшийн сургуультайгаа хамтраад ажлын хэсэг байгуулад туршлагатай сайн одоо хүмүүсээ оролцуулаад ингээд явж байна. Хөтөлбөр маань ямар байх юм те. Ингээд тэхгүй бол өнөөдөр зүгээр 60 хоногийн хугацаатаагаар цэцэрлэгийн туслах багшийг бэлтгэж байгаа нь өнөөдөр боловсролын системийг бизнесийн одоо тий талбар болгож байгаа. А энийг хэн шийдэх юм бэ гэхээр энийг бодлого барьж байгаа яам өөрөө зөрөгтэй шийднэ. Миний хувьд бол одоо шүүмжлүүлжсэн ч хамаагүй ирээдүйн хойч хүүхдүүдэд аврахын тулд зарим нэгэн шийдвэрийг бол ер нь гаргахаас өөр ямар ч аргагүй байгаа. А эхнээсээ бас одоо гаргаад явъя гэж ингэж бодож байгаа. Тийм учраас тэр сургалтын хөтөлбөрийг нь шалгаж үзээд аттестацил хийгээд үнэхээр уучлаараа ийм сэдвэр багш бэлтгэхгүй гэвэл тэр индексийн одоо хаана зарим нэгэн хувийн сургуулиудад. Тэгэхээр та түрүү хэлж штэ туслах багшийг 60 хоногийн хугацаанд бэлтгээд одоо цэцэрлэгүүдэд хуваарлаж өгч байгаа юм биш үү тийм үү. Тэгэхээр одоо хамгийн сүүлд гэхэд энэ сошиал сүлжээгээр одоо цэцэрлэгийн нэг багш туслах багш ч юм уу ямар багш чинь одоо хүүхдийг одоо модон саваагаар хөлийн гэмттэл ингээд цогч байгаа ийм бичлэг гарлаа л да. Тэгэхээр ер нь багшийн ёс зүйн асуудал гэдэг чинь яг үнтэй холбоотой маш сайн байдалд орсон юм шүү. Бүх зөвлөгөөнөр багшийн ёс зүйн дүрмээ хилцүүлсэн. За. Тэр ямар ёс зүйтэй байх юм бэ? Хүүхдийн өмнө ямар ёс зүйтэй байх юм? Удирдлагын өмнө ямар ёс зүйтэй байх юм те? Нийгэмдээ ямар ёс зүйтэй байх юм? Хамгийн чухал зүйл мэргэжлийн ёс зүй. Яг сая өөрийн чинь ярьж байгаагаар тэр хүн мэргэжлийн ёс зүй гэж байхгүй. Хүний хүүхдийг харсан. Тийм жоохон хүүхдийг эрүүл мэндийг хамгаалж байгаа тэр багш бол тийм цаг хугацаанд сургалтын нь үйл явц хөгжүүлэх гээд бүх юмыг мэргэжлийн ёс зүйр хангаж байгаа гэдгийг тэр багш ойлгоогүй байна. Магадгүй арга гэрт нь одоо асуудал үүсээ тэр хүн тэр өдөр ажилдаа сэтгэл одоо юм уу нервтэй стресстэй ирсэн байж болно. Тэрийг ягаад тэр алийн хүүхдүүдэд гаргаж байгаа юм бэ гэдэг маань өөрөө мэргэжлийн ёс зүйтэй холбоотой асуудал. Тийм учраас бид нар мэргэжлийн ёс зүйн код гэдэг юмыг одоо бий болгоно.
үндсэндээ би 3 дугаар сарда багтаагаад бараг баталчих байх гэж бодож байна. Тэгвэл бүх сургууль дээр энэ дүрмийг мөрдөнө. Мэргэжлийн ёс зүйн дүрмийг зөрчсөн багшийг бол цалингийн арга хэмжээ авахаас эхлүүлээд ажлын байран дээр байх уу байхгүй юу гэдэг хүртэл арга хэмжээ авах ийм юм маань одоо мөрдөгдөөд эхэлнэ. Би нааштай өөрчлөлтүүд гарна гэж ингэж бодож байгаа. Одоо сая жишээлбэл ийм зөрчил гаргасан одоо саяны энэ багш дээр жишээлбэл ямар арга хэмжээ авахдах бол хүмүүс сонирхчлаа. Үгүй ер нь бол биш үү? Одоо хүүхдийн эрүүл мэндэд ноцтойгоор хохирол учирсан тохиолдолд тэр хүн үргэлжлүүлээд ажлын байранд ажиллах ямар ч боломжгүй. Багшлах эрх байх. Тийм, багшлах эрхийг нь цуцлах ёстой. Магадгүй захирал нь тэр хүнтэй нэг цалингийн 20% ч гэдэг юм уу те ингээл орхиод байх юм бол энэ давтагдаал яваад байна. Яг гэвэл сая нэг ажил аюултын өөрөөр судалгаа хийгээд үзэхэд багшийн мэргэжилтэд 8000 багш нөөцөндөө ажлынхаа байр хүлээгээд байж шин. Сонгон шалгалтаа хийгээд үнэхээр тийм ёс зүйн дүрм тийм алдаа гарахгүй хүнийг ажлын байранд нь ингэж сэлгэж бас бид нар өнөөдөр амар шудраг ажиллах шаардлагатай байна. Боловсон хүчний нөөц бол хангалттай байгаа юм байна. Тэгэхээр та даанч тийм баха жагсаалын үеэр бол та одоо ингээд цалингийн хэмжээнд дээр үл ойлголцох байдал үүсээд нэг хэсэг одоо хилцээр гацаанд орсон энэ үед та болохгүй бол та нар одоо ажиллаа өгөөд явж болноо. Цаан чинь одоо ажиллах хүмүүс зөндөө байгаа гэсэн байдлаар хатуу хандсан нь ийм учиртай юм тийм үү? Гэхдээ энэ нэг талаас би юу гэдэг ажлаа хийж байгаа нэг мөрөөрөө зүгээр ажиллаж байгаа багшийг хохирох гэдэг асуудал биш байхгүй юу? Алдаа гаргаж байгаа хүн дээр хариуцлага тооцдог юм ерөөсөй байхгүй. Ерөөсөй хариуцлага гэдэг зүйлийг одоо үг болгоод орхичод байгаа учраас ер нь 3 дугаар сарын 15-ны өдрөөс эхлүүлээд би газрын бүх дарга нартай бас ямар ажлын менежмент хийж ийн вөхлөөр яг ирээд би 4 сар ажилласан юм. Энд зөндөө дарга нар л ажиллаад байна. Газрын дарга нар дарга, мэргэжилтэн хүртэл дарга асуудал тавиад шийдэгддэггүй. Нэг бичиг ирэхлээр 3-4 шат дамжлага яваад сүүлдээ хэн дээр очиод явсан мэддэхгүй. Тэгэхээр одоо би ямар графикаар ажиллах гэж байгаа вэ гэхээр анхан шатныхаа нэгжтэй ажиллана. Тийм учраас газрын дарга ажлын 5 хоногийн 2-т нь анхан шатны нэгжээр. Магадгүй манай ерөнхий боловсролын бодлогын дарга бол нэг удаа сургуулаараа яв, нэг удаа гэхдээ битгий энэ хотын төвөөр яваад бүр тэр захын хор бол бүр тэр одоо тий яамнаас ширээний хараас гарч ажил гэж хэлдэг. Гарч ажил. Тэгээд тайлангаа тавь. Яг яаж авчиж одоо өнөөдөр 29 дугаар сургууль тусгай сургууль ч гэдэг юм уу ингээл асуудал яригдэл хинч очихгүй асуудал үүсээд одоо телевизээр сурвалжлага явахлаар нэг газрын дарга дуудаг үггүй тэнд яг ямар асуудал байгааг өнөөдөр газрын дарга баа байгуу мэдээд тэгээд ямар шийдвэр гаргах ёстой сайд танилцуулчих ёстой. Тэгэхээр сайд 29 дугаар сургуулийн асуудлыг нэгэнтээ та хүндсэн дээр асуух гэж байна л да. Тэгэхээр энэ сургуулийн захирал бол одоо их бэлэг өгөөд хахаар бэлгэнд дарамтанд ордог гэж энэ одоо хүүхдүүд ойлгоод байна гэж одоо иймэрхүү байдлаар доромжилсан байдлаар харьцаж исэн үнийг яагаад буцаагаад шүүхэн шийдвэрээр гэдэг шалтгаанаар буцаагаад ажилтан тавьчихваа гэдэг асуудал олон нийтийн шүүмжилд өртөж байна. Одоо би яг энэ асуудал дээр түрүүчийн 2 дугаар сарын төгсгөлөөр тусгай хэрэгцээт боловсролын захирлын ажлын байрны тодорхойлтыг баталсан. За энэ маань юу гэсэн үг вэ гэхээр тусгай хэрэгцээт сургуулиуд дээр тусгай хэрэгцээт дээд боловсролтой хүн захирлаар нь ажиллана гэдэг. Тэнд бат сайхны тухай яригдахгүй. Одоо мэргэжлийн шаардлагын тухай яригдана. Тэр ажлын байранд шаардлага хангахгүй байгаа учраас одоо чөлөөлөгдөнө. Зүгээр цаг хугацааны хувьд бат сайхныг өнөөдөр яагаад чөлөөлж чадахгүй байна вэ гэхээр манай яам дээр маш их зовлон байна. Юу вэ нөхлөр нөгөө төрийн нарийн бичгийн дарга нарын шүүхийн асуудал шийдэгдээгүй учраас манай яамны төрийн албаны зөвлөлийг нөгөө захирлуудаа сонгон шалгуулад тавьж явах ёстой тэр үүрэг функцийн маань төрийн албаны зөвлөл манай яамны төрийн албаны зөвлөлийг татан болгоцсон. Тэгэхээр бид нар дотооддоо сонгон шалгуулалтаа хийж чадахгүй тэр баталсан зүйлүүдээ хэрэгжүүлж чадахгүй байдалтай өнөөдөр сууж байгаа. Захирлуудаа хааж сууж чадахгүй сууж байгаа. Захирлууд битэл би одоо газрын дарга нараасаа чөлөөлж чадахгүй. Цэцэрлэгийн багшигч халж чадахгүй юм байна шүү дээ та. Тий. Тэгэхдээ ихэнх нь хот дээр томилгоо явдаг. Манай дээр тусгай сургууль, тусгай цэцэрлэгүүд манай дээр томилгоо хийгддэг байхгүй юу? Харамсалтай нь одоо хэрэгжилтийн явцад нөгөө төрийн албаны зөвлөл маань татан богдсон байгаа учраас хүлээгдээд байж байгаа. За тэгвэл захирлын асуудал ингэ шийдэгдэх юм байна. Тэгвэл одоо энэ 29 дугаар сургуулийн хүүхдүүд биднэрт дохионы хилээр хичээл заахгүй байна гэдэг гомдол байна. Тэр сургуулийн багш нарт дохионы хилний боловсрол байхгүй байгаа учраас багшлах эрх нь ч бас байхгүй байх гэсэн. Энэ дээр би нэг зүйлийг одоо бүр ингээд баримт нотлохотой. Өнгөрсөн 7 хоногт засгийн газар хоорондын одоо тий Орос Монголын засгийн газар хоорондын комисс хуралдаад 5 мэрэгчлэр тий 5 мэрэгчлэр хамгийн ойрхон зардал мөнгөө бодсон ч тэр сургалтын чанар бол өнөөдөр энэ сургалтаар бол Орос бол үнэхээр мундаг. Тийм учраас эрхүүгийн багшийн дээд сургуульд энэ мэргэжлэр одоо 9 дугаар сарын 1-ээс эхлүүлээд жилийн хугацаатай бакалавр цаашлаад магистр докторантурт
багшаа бэлтгэх хилцээр одоо зурлаа. Засгийн газрын тэтгэлгээр явах уу? Тэтгэлгээр явна. Энэ тусгай хэрэгцээт боловсрол дээр ажиллаж байгаа дохионы хил, харааны бэрхшээлтэй тий сонсголын бэрхшээлтэй, оюуны саажилттай одоо бүр нэмэгдээд аутизмтай хүүхдүүдтэй ажиллах гээд ийм маш нарийн мэргэжлийн багш нарыг маань шаардж байна. Тийм учраас өнөөдөр энэ чиглэлд мэргэжлийнхээ үнийг ч бэлдээд авах юм байна. А нөгөө талаасаа нийгмийн хэрэгцээ маань байна. Яг тэгэхээр 6хан тусгай сургуультай нийт суралцах ёстой хүүхдүүдийн 37% хамрагдчих. Оо за. Бусад хүүхдүүд хамрагдаж чадахгүй. А нөгөө талдаа дэлхийн нийтийн жишг байна. Тэр юу вэ гэхээр дэлхийн нийтийн жишг ийм хүүхдүүдийг тусгаарлахгүй гэдэг байгаа байхгүй юу? Энгийн хүүхдүүдийн дунд оруулаад ер нь одоо 500 хүүхдээс дээш хүүхдтэй бол нэг анги нэ гэдэг тэр дэлхийн нийтийн жишг рүү бид нар цаашдаа явуулах юм бол тэр хамрагдаж чадахгүй байгаа нийт хүүхдүүдийг бид нар олон нийтийн дунд боловсролын үйлчилгээг энгийн байдалд авах боломжийг нээж өгнө. Ийм юм руу орно. Тэгэхээр одоо сургууль цэцэрлэгийн хүрэлцээ хангамжийн асуудал бол одоо жил болгон толгойн өвчин болж байна л да. Тэгэхээр ер нь зүгээр хонон үнчин байж одоо суглаагаар хүүхдэд цэцэрлэгт оруулна гэдэг бол Аз мэдсэн хэрэг гэдэг ийм байдалд хүрчээд байна. Мөнгө байхгүй гэдэг шалтгаан байсан бол одоо яг засгийн газар мөнгөний хангалттай тавиад өглөө. Гэтэл сургууль цэцэрлэг барьж байгуулах хэрнээ газар нь одоо олдохгүй гэдэг бас зовлон гарч ирж байгаа байна. Ер нь одоо өөрөөр хэлбэлээр энэ бол юу гэдгийг ганцхан нэг хөрөнгө байгаа шийдэгдчих асуудал биш. Улаанбаатар би сая бүх эрхийнхээ одоо бараг 60% нь нийслэлийн засаг дарга бөгөөд хөдөө орон нутг руу энэ тендерх ажлуудыг шилжүүлж байгаа. Яагаад тэгэхээр бүгдийг нэмчээ бариад ажиллаа хийгээд байх их боломж бол байхгүй. Яагаад тэгэхээр газрын маргаантай асуудлыг би шийдэхгүй шүү дээ. Тийм учраас би асуудалтай маргаантай асуудлаа хотын засаг дарга руу эрхэн шилжүүлж байгаа. Төрийн өмчийн хороо руу нэг хэсгийг, нийслэл рүү нэг хэсгийг, 21 аймаг руугаа нэг хэсгийг шилжүүлээд за энэ яг хариуцлагатай ажлуудыг яг нөгөө нэг 2 ээлжийн сургуулийг 2 ээлжийн болгох шинээр цэцэрлэгүүд гэсэн ийм ажлуудаа авч үлдсэн байж байгаа. Нөгөө л нэг байдаг нэг стандартын зургаар нэг зургаар ингээд бүгдийн шаблон шиг тий барих юм уу яах юм. Тэгээ одоо санаачлагуудыг бас хожимд буруутгах л та Цогзолмаа. Гэхдээ би энийг бас өөрөө өөртөө энийг зориглоод хий Цогзолмаа. Яг тэгвэл 40 жижиг ижил сургуулиар яах гээд байгаа юм. Ядаж 2 сургуулийн JICA-гийн зургаар өөр сургуулиар тэ сайн шийдэлтэй одоо тэ зургаар барилдаг ингээд зураг дээр бас асуудал үүсэж байгаа. За нөгөөтэйгүр бас ингээд тэр бум 200 сая төгрөгөөр 250 хүүхдийн цэцэрлэг гэж тавигдангуудаа 800 энэ жил тавигдсан дараа жил. Тэгэхээр би хаашаа нэг 250 хүүхдийн сургуулийн ажлыг би 2 жил ингээл ингэх юм уу. Тэгээ би ямар даалгаврыг бас одоо өнөөдөр хуульд нийцүүлээд өгч ийн үгээр санхүүгийн чадвартай компаниудаар жилд нь багтаагаад дуусгаа дараа жил үлдсэн мөнгөө л авдсан байгаа үстэй. За тийхгүй бол бүгдээрээ жил дамжина гэх юм бол 20 он гэхэд л одоо бид нар ямар үр дүнтэй суухыг би бас төсөөлж чадахгүй шүү дээ. Тийм учраас үндсэндээ юу гэдэг салбараа бодоод дотооддоо ийм зохицуултын ойлголцох менежмент их ийм олон ажлууд бол байна. Тэгэхээр төрийн нарийн бичгийн даргын асуудал бас нөгөө шүүхээр шийдэгдээд бас л ойлгомжгүй байгаа. Та ер нь одоо санхүү мөнгөнийхөө асуудлыг ч гэсэн шийдэх гэхээр одоо аль төрийн нарийн нараа батлуулах вэ гэдэг асуудал бас тань дээрээс хүндрэл үүсэж байгаа юу? Ер нь бол одоо хүнд одоо төвчээр гэж байдаг бол би одоо үнэхэрийн төвчээрийн дээдийг гаргал явж байна. Хэвлэл мэдээлэлээр одоо ер нь бас Монголын төрөн жоохон төр шиг байж тэ дүрм журм гэдэг бол дүрм журм шиг үйлчлэхгүй бол хилтэй амтай мөнгө төлөөд одоо хүнийг дормжилж уулдах нь дормжилдаг юм шиг л ийм шүүх хурал нь хойшилдог, захиалгатай байдлаар хойшилдог. Ингээл одоо юу гэдгийг төрийн ажлыг цалгардуулах юм үнэхээр энэ шүүхийн тогтолцоотой хамт бол ингээ яваад байна. Нөлөөллийн одоо үйл ажиллагаа илт явж байна. Би бол энийг харж байгаа. Түрүүчийн 7 хоногт дахиад 7 хоногор шүүх хурал хойшилсан. Өнөөдөр одоо 3 дахь өдөр хурлан болно. Магадгүй тэр дахиад хойшлохыг хэн ч үгүйсгүй. Ингээд үндсэндээ би ирээд 5 сар болж байна гэдэг чинь 5 сар үүрэг гүйцэтгэгчийг орлон үүрэг гүйцэтгэгчээр ингээд одоо үргэлжлүүлэл явж байна. Тэгээд яаж ийм нөхлөр тэнд хурал болохгүй бол энд одоо хурал хойшилж байгаа тэр бүх юм минутын зайтай намайг ямар ажил хийж байгааг хэвлэлттэй мэдээлэхгүй мөртлөө ерөөсөө тэр шүүхийн юм ийм бичиг АТГ руу явсан байна. Ийм бичиг төрийн албаны зөвлөл рүү явсан байна. Энэ бол одоо дэндүүл би одоо үнэхээр төрийн ажил дэндүү одоо замбраагүй болсон юм байна гэдгийг өнөөдөр харж байгаа. Харлаа гэд одоо
дуугу суугаад байж бас чадахгүй анхааруулж байгаа. А хэрвээ ямар нэгэн байдал ер нь аливаа хэмжээ хим хэмжээтэй шүү дээ. Хим хэмжээнээсээ хэтэрсэн байдал анзаарагдах юм бол ялгаахгүй шүүхийн байгууллагт одоо яг гэвэл энэ төрийн захиргааны байгууллагын нэр төр учраас хандхаас өөр аргагүй байдалд л одоо хүрж байгаа гэж бас хэлэх зүйтэй. Нэгэнтээ зүгээр ажиллаа бодоод хуучин хоорондын харьцаагаа түр мартаад ингээд нэг баг болоод ажлыг гэсэн бодол танд төрж байгаагүй юу? Үгүй. Тийм саналыг би бол тавьсан шүү дээ. Одоо сүүлд ажилласан болормоо даргаад ихэд шүүх цагтаа гэж яваад хэрэггүй. Таанд одоо ямар ажил хиймээр байна? Зөндөө олон агентлаг байна, тий? Энэ ажлын байрны шаардлагыг бол үнэхээр хангахгүй байгаа учраас та сонголтоо хийгээд танд би боломж олгоё гэхэд үгүй би шүүхтэлцэн гэдэг. Тэгэхээр ер нь зүгээр яг хуу ажил албан тушаал гэдэг дээр л асуудал байгаа юм байна. Түүнээс биш ажилтаа байх сонирхол бол байхгүй байгаа юм байна л гэдэг хувийн төвлөлтөө хийгээ сууж байгаа шүү. Та ер нь одоо яамд ирээд 5 сар болж ин гэж байна. Ер нь зүгээр яамд хэр зэрэг халаас хэлхий хийвэ. Танай бас нам доторх зөрчил бас ингээд одоо засгийн газар солигдонгууд нөгөө сайд нарын солигдонгууд одоо баг нь бас дахиад ингээд доторх хүмүүсээ бас солиод ихэлсэн юм байдал ажиглаад байх юм. Та бас халаас хэлгээ. Би бол одоо уг нь халаас хэлгээ хийн гэж ирэхээс өмнө хэлсэн юм чинь биш. За. Тийм. Шулуухан хэлсэн. Ирээд яг ажилласан. Гэхдээ би бол нэг үзэгний үзүүрээр нэг хувийн одоо хувь зайгаар тоглолчих ч юм уу. Үнэхээр сайжилж байгаа хүнийг би өөрийнхөө өмнөг тавих чинь гэдгээр солих тийм зарчим барьдаг хүн биш л дээ. Ирээд ажилласан хүмүүст бас үнэхээр юу хийдэм боломж олгосон, үүрэг даалгавар өгсөн. Ингээд одоо явж байгаа. Үнэхээр шаардлага хангахгүй байгаа хүмүүсийг хөдлөхөөс өөр улаас арга байхгүй. Ягаад тэгэхээр зүгээр баг бүрдүүлнэ гэдэг өрөөсгөл ойлголт талаасаа биш. Ажлын шаардлага гэдэг талаасаа өнөөдрийн байдлаар 10 газрын даргаас чинь би санхүү хөрөнгө оруулалтынхаа газрын даргаыг сольсон байгаа. Ягаад гэвэл энэ дээр улаасаа солихоос өөр арга байхгүй. Энэ жил хамгийн чухал нь юу вэ гэхээр манай засгийн газрын одоо мөрийн хөтөлбөрийн хамгийн чухал юм 3 ээлжтэй бүх сургуулиуд 2 ээлжтэй болно. Хүүхэд бүрийг цэцэрлэгтэй гэдэг ийм том хөтөлбөр явж байгаа тохиолдолд ажиллаж исэн одоо ажлын одоо газрын даргаыг бол энэ хэмжээний ажлыг үнэхээр чадахгүй байна гэдэг нь харагдсан учраас би энэ дээр одоо сольсон байж байгаа. Соёл урлагийн бодлогын газрын хадаргыг сольсон. За тэгээд өөр чинь одоо төрийн захиргаа удирдлагын газар нь 10 газраас үндсэндээ бол өнөөдөр 3 газрын даргаыг л сольсон байгаа юм байна. Нөгөөтэйгүр бусад газрын дарга нар дээр хугацаатай энэ зөвлөгөөнүүдийг хийгээд хугацаатай үүрэг даалгавар өгсөн. Тэгээд би бас өөрөө их хурдтай ажиллахыг хүсдэг юм байна. Үнэхээр бас одоо шаардлага тавиад гүйцэхгүй байгаа хэн нэгэн хүмүүсийг одоо үнэхээр энэ сард багтаагаад бас өөрчлөе гэж бодож байгаа. Яг тэгэхээр нэг хүнээс болоод юу гэдгийг удаан жил одоо ажиллаж байгаа туршлагатай гэдгийн цаана хийхгүй ажил намдаа орсон асуухаар маш сайхан ярина. Өөрөөсөө дужигнуулаад үүх түүхтэй нь ярина. Тэгээд наадхаа хийгээч яг тийхгүй байгаа юм бэхэр хийж ийна даргаа гэд ингээд суугаад байгаа хүнтэй бол үнэхээр эвлэрээс сууж бол чадахгүй. Тийм учраас хөдөлгөөн бол цаашдаа бас л хийхдээ бол би хуулийн хүрээнд хийн гэж бодож байгаа. Ажлын эрх ашиг бодож хийхээс өөр аргагүй байгаа. Нууц шүл одоо гадуур ийм яриа байдаг л да. Одоо боловсролын яамны газрын дарга, хилцэн дарга нар одоо улсын одоо мэдлийн их сургуулиудад бас тодорхой хэмжээгээр туузын хариуцаад явдаг учраас бас нэг цалингаас гадуур орлоготой ч гэдэм үү бас нэг эрх мэдэлтэй байдгаа. Бараг сайдаас илүү эрх мэдэлтэй байгаа ийм тохиолдол ажиглагдаад байдаг. Та энэ талаар энэ дээр бол бүр одоо юу гэдгийг шинжлэх шин чанартай бодлого явж байгаа. За. Сая би бас ерөнхий боловсролоо хийгээд амжуулаад дээд боловсролынхаа зөвлөгөөнийг бас хийсэн. Энэ дээр яригдсан бас зүйлүүдийн нэг бол үнэн. Бас ирээд би анзаарч байгаа. Би Монгол Улсын их сургуулиар орсон, багшийн их сургуулиар орсон, хөдөө аж ахуйн их сургуулиудаар орсон. Ингээд хараад одоо ажлууд нь ягаад явахгүй байна. Бид нар айгүй том юм яриа л гэдэг те. Реформ бодлого ярих гэхлээр маш олон төгсөгчд те бараг 65% нь ажлын байраар хангагдахгүй. Энд чинь өөрөө ажлын байрны шаардлага хангахгүй байгаа болохоор л хүн авахгүй байгаа ш. Түүнээс биш ажил олгогчид сайн мэрэгчлээ өнөөдөр хэрэгтэй л байгаа ш. Тэгээ энэ дээр бид нар дүгнэлт хийгээд аваад үзэнгүүт үнэхэрийн өөрөө чинь хүндэж байгаа асуудал байгаа. Тэм учраас би 3 дугаар сарын эхний 7 хоногт хийсэн газрын дарганыхаа шуурхай зөвлөгөөн дээр үүргээ өгсөн. Одоо боловсруулалтын шатанда бас асуудал явж байгаа. Юу гэхээр бүх газрын дарга нарыг туузын дарга нараас чөлөөлнө. Энэ өөрөө эрх ашигын зөрчил үүсгэж байгаа байхгүй юу? Мэдээлэл ирж байгаа. Эзэнтэй мэдээлэл ирж байгаа. Яаж ийм вөхлөөр хүн ажилд оруулсан. Одоо боловсруулалтын асуудал нь шийдэх юм уу те? Хүн ажилд оруулсан. Дахиад дээрэс нь магадгүй одоо бүр одоо шалгаад ингээд үсэх юм бол бас өөрчлөлт илтгэр урамшуулал санхүү хөрөнгө мөнгөний ас. Тийм юм байхгүй. Яг тэгэхээр төр томилогдоод төрийн захиргааны ажил хийж байгаа бол өнөөдөр тэнд сургуулийн дотоод ажил орсон. Тийм учраас бүх газрын дарга нарыг энэ 3 дугаар сарда багтаагаад
бүх тууцуудын дарганараас чөлөөлнө. Харин тэнцээ хэн тавигдах ёстой вэ гэхээр тэр эрдэмтэн доктор профессорудад нь хүлээн зөвшөөрөгдөд бодлого ярих тэмлэх очих ёстой шүү дээ. Хөдөө орон нутгийн одоо дорнод их сургууль, ховдын багшийн одоо их сургууль гэл энэ сургуулиудын маань тууцын дараагаар энд байж байгаа яамны газрын дарга томилогдоод юу их вэ? Чи зүгээр төсөөлөд үзлээ. Очиж амжихгүй саргаад дарна тий. Тэгээд яадгүй гэхээр хурлаа хийхгүй, очиж чадахгүй. Тэгээд утсаар дарамтлж ажиллаа хийдэг. Дотроос нь мэдээлэл ирж байгаа байхгүй юу? Ингэж нэг. Тийм учраас одоо яаж ийм вэхээр бүх орон нутагт байгаа дээд боловсролын сургуулиудын удирдлагыг орон нутгийн удирдлагын түвшинд нь тууцын даргыг томилж өгнө. Тэгэхдээ улс төрийн албан тушаалтанд томилохгүй. Энэ шийдвэр бас 3 сарда багтаагаад гарна. За тэгвэл одоо улсын их сургуулиуд одоо сайд солигдох болгонд удирдлага нь бас тодорхой хэмжээгээр солигдоод байдаг. Улс төрийн нөлөө ороод байдаг. Энэс болоод одоо тухайн сургуулийн хамт олон энэ сургууль энэ захирлыг хүлээн зөвшөөрөхгүйгээр жагсаа зуглаа ингээд суулт муулт хийгээл явчихдаг ийм байдал ажиглагддаг. Тэгэхээр сайд нар бас их сургуулиудын захирлуудад өөрийнхөө талын эрх ашигын үүднээс юм томилгоо хийгээд идэх юм болов уу гэсэн хардаг байна. Би одоо өнөөдөр ирчээд аль нэг ихтэй сургуулийн захирлыг бол нэгдүгээр солиогүй байна. Солих шаардлага байна уугүй юу гэдэг дээр бас судалгаа хийчихэд. За ягаад гэвэл одоо их л олонний анхаарлын төвд орсон жишээлбэл одоо ангаах ч одоо юу гэдгийг ингээл би чинь байнга бичүүлээл одоо сайттайгаа дайн зарлж байна гэл ингээл сонингоор бүр хэдэн 15 өдөр дараалан сайтын эсрэг мэдээлэл гарсан асуудал байгаа ш. Би зүгээр тэр хүнтэй хувь хүний одоо тий асуудал ярьж байгаа юм биш. Зүгээр нэг шалгалт орсны дөрөв хардаал одоо намайг ингэх чинь гэдэг ийм байдлаар бас хандж байгаа хүмүүс бол байгаа. Ямар шалгалт орсон зэргүүцэд байгаа маа дээ. Мэдхгүй одоо тийм учраас би ер нь бол тэгтээ би бас боловсролын системийн нэг зарчмыг би бол одоо харж байгаа юм. Ерөнхий боловсролын сургууль дээр ялгаагүй, дээд сургууль дээр ялгаагүй. За ер нь удирдах албан тушаал дээр ялгаагүй нэг боловсролчны нэг тийм зөв бодлого гаргая гэж бодож байгаа. Тэр нь юу гэхээр цаг хугацааны хувьд хитрхи ихний газар утгалээрээ тэмцээ монопол байдал үүссэн байна. Тойрон хүрээлүүлсэн байдал үүссэн байна, тэ? Асуудлыг шинжлэх өөрчлөе гэдэг асуудал байхгүй зүгээр яаж алдаа гарахгүй ингээс сууж явах вэ? Дахиад хэмжээ суух вэ? Тэгэхээр энэ дээр бол яаж нөхлөөр сэлгэж ажилуулах зөв зарчмыг ер нь хийх ёстой юм байна. Үнэхээр мундаг менежер байгаа сайн удирдах байгаа бол дараагийн 4 жил гэр хороолт очиод ажиллал та яад болохгүй гэж. Тийм биз дээ. Ялангуяа маань салбар дээр бол монопол болцсон байна. Би энийг одоо нэлээд олон үндслүүдээр нь гаргаж ирж тавиад ирнэ бас л одоо нэг хийнэл гэж бодож байгаа. Тийм сэлгэлт. Тэгэхээр дунд сургуулиудын захирлууд хүртэл бас одоо энэ аль нам ирэх барьж байгаа аль хүн сайд болсноос хамаарал бас нэг ингээд докторгүй солигдоод байгаа байдал ажиглагдаад байна. Сэлгэлт хийн гэдгийгээ би цаатлынх нь хугацааг яг өөрөө чи асуудлаар тий 4 жилийн давтамжтай нам солигддгоор биш. Доктортой ажиллагааных нь үндсийг үлээд 8-10 жил гэдгээр хийж өг. Тэр хүн өөрөөсөө шалтгаалсан ямар ч алдаа гарахгүй байх юм бол тэр хүн 8-10 жил доктортой үнэхээр сайн болгоод ажил. Тэр 4 жилээр улс төрөө солигдохгүй байх хаалтыг нь тэр журамдаа бас хийж өгье гэж ингэж ажиллаж байгаа. Энэ боловсролын салбар гэдэг бол энэ одоо салбарын сайд нь хэн байхаас хамаарат одоо янз бүрийн тогтолцоог оруулж ирээд ингээд боловсролын салбарыг ойлгомжгүй байдал үүсгэж байна л да. Нэг хэсэг бол одоо Америкийн Кембрижийн стандартыг оруулж ирнэ гэсэн нөгөө хэсэг нь бол энэ Кембриж Монгол тохирохгүй байна гэл ингээд аль одоо загвараар явах гээд байгаа нь ойлгомжгүй нэг ийм байдал үүсээд дунд нь хүүхдүүд тохироод байна л да. Боловсролын салбар тэр дундаа Монгол хүүхдүүд туршилтын одоо объект болох ёсгүй. Би бол энэ дээр хатуу байр суурьтай байгаа. Тийм учраас би нэг ямар нэгэн цогцломгийн нэрмжлэх хөтөлбөр санаачлаа гэж бодохгүй байгаа. Би харин ямар бодлого руу одоо өнөөдөр хүмүүстэй үүрэг өгөөд ажлын хэсгүүд байгуулагдаад орсон байна вэ гэхээр дэлхийд өрсөлдөх чадвартай, өндөр боловсролтой, тэ ийм Монгол хүүхдийг л бид нар энэ сургалтын системээр цэцэрлэгээс нь эхлүүлээд бэлдэх ёстой. Тийм учраас юу харагдаад байна вэ гэхээр тогтвортой сургалтын хөтөлбөр, тогтвортой тэр сургалтын агуулга, тэ тогтвортой байх яг Монгол хүүхдэд зориулагдсан ийм юм. Өнөөдөр яагаад өөрөө чи ярьдгаар тэр олон улсын төсөл хөтөлбөр гэдэг нэрийн цаана өнөөдөр Монгол хичээл үзэхгүй байх нь Монгол хүүхдэд хэрэгтэй юм уу? Уран зохиолын хичээл хасагдсан байх нь Монгол хүүхдэд зориулагдсан хөтөлбөр мөн үү? Шинжлэх ухааны сууж байлаа. Та өөрөө хэлчихлээ. Тэгэхээр нөгөөтэйгүр монголоор бичиж ярьж чадахгүй. Ер нь монгол хэлгүй болчих юм бол монгол үндэстний асуудал хэдэн жилийн дараа ямар төвшөнд очих юм гээд. Тийм учраас өнөөдөр эрүүл ахуйн хичээл байж байна. Хүүхдийн нөхөрчгүй эрүүл мэндийн хичээл байж байна. Хүнд хэрэгтэй бүхэн нь алга болоод энэ олон өөрчлөлтийн үр дүнд тэгээд өнөөдөр яг үнэ хэлэхэд хэн болох гээд ямар хичээлүүд үзээд байгаа. За Кембриж дээр би одоо юу гэдэг лаборатори сургууль хүүхдээ оруулъя сайдаа туслаач л гээд ингээл хүмүүс
Тэнд одоо сургалтын хөтөлбөр үнэхээр сайн байгаа бол хэсэг бүлэг хүүхдүүд сурдаг биш. Монголын бүх сургуулиудад энэ хөтөлбөр явах ёстой. Ялгуурлан гадуурхах бодлого одоо сайд нь салбар нь өөрөө хийгээс суужиж болохгүй шүү дээ. Тийм биз дээ. Тийм учраас тогтвортой хөтөлбөрийн агуулга гэдэг дээр ажлын хэсэг байгуулах сурах хүчиг нь ямар байхыг, хөтөлбөр нь ямар байхыг байн сурах хүчгээ солиод авах юм уу? Харин тийм. Энэ бүх юмнуудыг өнөөдөр цогцоор нь судалгааны үндсэн дээр түүнээс биш би эмоцоор юу гэдгийг оноо авах гэж таалагдах гэж энийг хийхгүй. Энийг өнөөдөр маш сүртэй хийх ёстой гэдэг утгаар өнөөдөр эхлүүлээд явж байна. Тэгэхээр уран зохиолын хичээл одоо яг хизээс орж эхлэх вэ? Та бас шүүмжлээд байгаа юм ба шүү дээ. 9-р сарын 1-нд энэ бүх зүйлүүд ягаад тэгэхээр энэ өөрөө хөтөлбөрөөр явдаг учраас өнөөдөр би хөтөлбөрийн дундуур боллоогоо болиулж болохгүй. Энэ хичээлийн жил ингэж дуусаад эх хичээлийн жил эхлэхэд эрүүл ахуйн нөхөрчүү эрүүл мэндийн хичээл орж эхэлнэ. Уран зохиолын хичээлийн цаг нэмэгдэнэ. Монгол хэлний хичээлийн цаг нэмэгдэнэ. Ингээд үндсэндээ ямар хөтөлбөрөөр орох юм, ямар сурах бичгээр заах ингээд маш их цаг зав тэ ажиллагаа шаарддаг ажил учраас 9-р сарын 1-нд энэ бүх зүйлүүд хэвийн хэмжээнд сурах хүчтэй орно. Сургалтын хөтөлбөр стандартанд ойлгомжгүй байгаагаас болоод сурах хүчгүүд нь ч гэсэн ингээл жил болгон шинжлэгддэг, жил болгон хэн нэгэн багш одоо ажилтны одоо лоббигоор тухайн сурах хүчгээ заавал одоо худалдаж авах юм байдал үүсдэг. Гэтэл бидний үед бол одоо ингээд ах иш нарынхаа одоо төгссөн сурах хүчгийг цэвэрхэн эдэлсэн сурах хүчгийг хэрэгэлдэг байсан бол одоо бол одоо жил болгон өөрчлөгдөхөөр одоо ойлгомжгүй байна. Миний түрүү чи ярьсан зүйл тэр тогтвортой нэг сурах бичгийг үнэхээр сайн эрдэмтдээ оруулаад маш сайн гэдэг нь одоо батлагдаад те ингээ хэрглэж байгаа багш нар маань өөрөө энэ сурах хүчгүүдийн жинхэнэ тестлэгч нар нь баггүй юу. Өнөөдөр маш олон их сурвалжуудын сурах хүчийг яагаад хинэн зөв хэнийг сайн гэж үнэлэх гээд байгаа юм. Тийм учраас үнэлгээ бүх юмнуудтайгаа энэ зүйл маань холбоотой байгаа учраас яг ийм суурийг л одоо тавьж өгье. Би одоо юу гэдэг өөрт оногдсон цаг хугацаанд нэг олон юмыг одоо үлгэрийн эд шиттэн шиг би хийхгүй шүү. Тийм учраас яг зөв суур тэр зөв одоо фундаментыг л хийж өгөхийн төлөө тэгээ ийм байдлаар бид нар анхаарчаал гэж бодож байна. Сургалтын тендерийг жишээлбэл одоо яаж явуулах вэ? Тэр тендерийн шалгуулалтыг бас өөрчлөх шаардлагатай юу? Багш болгон өөрийн гэсэн сурах хүчийг гаргаж ирээл миний сурах хүчээр явахгүй бол баг ингээд дүнгийн чинь одоо тавихгүй гэдэг нэг ийм шахалт бас байна л да. Тийм мэрэгжлийн одоо хүмүүсийн те мэрэгжлийн одоо багш нарын зөвлөгөө энэ салбартаа олон жил ажилласан хүмүүсийн зөвлөгөөг авахын тулд би ярьж байгаа зүйлээ бодит болгохын тулд миний хувьд одоо СОБ дээр нэг ажлын хэсэг ЕБС дээр нэг ажлын хэсэг, дээд боловсрал дээр нэг ажлын хэсэг гэдэг маань сайдын дэргэд оронтооны бус зөвлөлүүдийг байгуулад эхлүүлсэн. За агуулга нь ингээд гараад ирнэ, дахиад агуулга хэлэлцүүлнэ. За хэлэлцүүлээд агуулга явуучих юм бол одоо ингээд бүр детальчлаа тий. 1-р хичээл нь юу вэ? 2-р хичээл ямар хөтөлбөрөөр орох юм гэдэг юм руугаа орно гэдэг. Ингээд үндсэндээ бид нар бол одоо 3 4 5 6 7 8 9-р сар хичээлийн жил эхлэх хүртэл сурах хүчээ хэдийдэн зохиогоод хэдийдэн хөвлөд хэдийдэн тараалтаа яаж хийх юм бэ гэд бүхэлд нь авч үзэхгүй бол өөрөө чи хэлдгээр заа юу. Ийм одоо ажиллагаануудаа хийж чадахгүй байгаас болоод одоо энэ хичээлийн жил дуусахад 3 сар үлдсэн байхад бүхэл бүтэн 12 дугаар ангийн хүүхдүүд маань сурах хүчиггүй энэ хичээлийн жилийг дуусгаж байна. Харин энэ юу вэ? Одоо юу вэ? Би одоо энэ салбарын дампуурал ерөнхийдөө бүхэлдээ нэг тараалтаа хийчээ болчлоо гэж суудаг. Хэн аваагүй байна, хинд дутуу байна те гэдэг ийм хяналт мониторинг ерөөсөө энэ салбарт маань байхгүй болсон байна. Тийм учраас энэ болгон дээр нэлээд одоо нааштай өөрчлөлтүүдийг л гаргана гэж ингэж бодож байна. Өнөөдөр одоо ингээд яшин шалгалт эхлэх гэж байна те 3 сарын дараа. За ингээд нийгэмд одоо бас зориг гаргаад би магадгүй одоо улс төрийн асар том эрсдэл хүлээгээд энэ онлайн тест те яшин одоо сургуулийн хэдэн сар манай үнэлгээний төвийнхээ ажиллаад ямар ч үсэн залуучууд өнөөдөр энэний эхний тестийг хийлээ. Тэ. Яаж юм вөхлөөр 200 хүүхэд эхний нэг 200 хүүхдийн олимпиад байгалийн ухааны олимпиад дээр туршаад үзлээ. 200 хүүхдийн шалгалтын дүн 4 минутын дотор эренбэлэгдсэн. Энэ агц мөн үү? Сонгуулийн санал хураалтыг одоо автоматар тоолдогтой адилхан. Одоо яшин шалгалтын дүнг бол шууд автоматар ингээд гаргачих юм байна. Хэн нэгэн багшийн нөлөө орохгүй, хүн хүний нөлөө олохгүй. Яг тэгэхээр 14 хоногийн дараа дүн гарна гэхлээр ямар гомдол гарч ирсэн бэ гэхлээр үнэн шүү дээ. Өнөөдөр бид нар амьдрал доторл байдаг. Миний хүүхдээс хуулсан хүүхэд нь 800 оноо аваад хуулуулсан миний хүүхд 500 яагаад ингэж байгаа юм бэ л эцэг эхчүүд гомдолдог байхгүй. Гишүүд бас ингээд санаачлаад одоо сайдаас төрүүлээд хийчвүү гэж би харсан шүү. Үгүй шүү дээ. Гишүүн хүн тийм их техникийн нөхцөлийг бий болгоод, тийм их боломжийг бий болгоод энэ манай үнэлгээний төвийн буюу энэ манай яамны ажил. А би ч одоо харин өөрөө нөгөө араас нь л ярьж ин л та. Нөгөө мэдээлэл нь хүнд гишүү хийсэн юм шиг хүрсэн.
Тэгээ би энэ хоёр гишүүнд баярлж байгаа. Яг тэгэхээр ийм юм байгааг мэдрээд өөрийнхөө одоо сонгогчд дээр өөрийнхөө одоо тойргийн сургууль дээр энэ олимпиадыг санаачлаад хийгээд зүгээр тест хийж өгсөн их хоёр гишүүн байхгүй юу? Түүнээс биш энэ их ажлыг чинь тэр тоног төхөөрөмж, тэр програмчлал, тэр бүх юмн дээр өнөөдөр манай үнэлгээний төвийн мэрэгжилтнүүд ажиллаад бий болгоод өнөөдөр одоо дахиад бид нар Эрдэнэ хотод турших гэж байна. Одоо дахиад бид нар нэг аймагт туршина. Яг гэвэл хөдөө нутагт. Яг тэгэхээр Яшин шалгалт чинь 50 газар зэрэг болдог. Тэгээд ингээд бүх тестүүдээ сайн хийчингүүт одоо бид нар яг засгийн газрын хуралдаанаар энэ одоо тэр уншдаг машин байж байгаа. Жишээлбэл тий. Энэ хараа Скантрон гэдэг машин Америк нэгдсэн улсын. Бас нэг хар машин юм уу? Энэ тийм сайн хар машин хэмжээгээр тийм сургалтын энэ одоо ямар нэгэн алдан мадаг одоо юу гэдэг засвар орчихгүй байгаа гэсэн хардаг. Тэгэхээр энэ бол яг хуу иргэдийн зүгээс хардаж болно. Бид нар тесттэй хийгээд тэгэхээр эцэг эхчүүдэд яг энийг бид нар хийхдээ нөгөө сонгуулийн дүн гарч байгаа юм шиг олимпиадууд дээр сая 200 хүүхдийн эцэг эхчүүд яг хамт суунгууд хүүхдийн нь оноо уншигтал эрэнгүүт онооныхоо үзүүлэлтээр дээшээ ахиал ингээл яг шууд нүдэн дээр нь ямар ч хар байхгүй. Тэг ингээд ирэмблэгж байгаа. Тэгэхээр энийг одоо бид нар цаг хугацааны хувьд одоо 3 дугаар сарын 15 гээд баг дундаа орсон байна. 4 дугаар сар 5 дугаар сар гэдэгт бид нар бэлтгэлээ хангаж машина худалдаж аваад 45 мянган хүүхдийн хувь заяаг бид нар хүний хүчин зүйлээс ангид болгоно гэдэг нь боловсролын системд байна маш том одоо шинжилэл одоо нэг урагшаа бид нар нэг алхчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр сайда би өөрөө одоо 6 настай 1-р ангийн хүүхдтэй л дээ. Тэгэхээр дэндүү их оюуны ачаалттай ингээд сургалтын хөтөлбөр нь ингээд шуураа яваад байна. Энэ дээр бас арай тэр хүүхдийн насны онцлогтод тохирсон сургалт явуулж болдгүй юм уу? Яагаад ийм их даалгавар ачаалаар хүүхдийг дараа сургуулиас халшрах хэмжээд хүргээд байна? Яг 1-р ангийн хүүхдтэр одоо сургалтын агуулга хөтөлбөрөөс гадна эцэг эхчүүд бүр одоо цаашлаад юу гэж юм гэхээр 20 кг цүнх үрж штэ. Тийм. Одоо цүнхийг би өөрөө ч баг зааж яв. Энэ бүх юмнуудыг бүхэлд нь л одоо бас авч үзэхээс ороогүй. Би шууд хариулцдаг асуудал юм биш. Гэхдээ ажиллаж байгаа. Тэгээд одоо тэр ачаалал, тэр их ном, тэр их олон юмнуудыг яах юм уу? Тэгээд маш олон санаанууд ажлын хэсгийн жишээлбэл одоо хурал дээр орсон сухад гарч байгаа юм л да. Жишээлбэл юу гэж юм гэхээр яг 1-р улиралд урах үзэх хичээлийн нэг номонд багтаагаад ингээл хэвлэлчээ амархан баахан 5 одоо тий ном авч явахгүйгээр гэдэг байж болох хувилбар үзье харъя нас идэхэн онцлог таарсан сургалтын системийг л хилдэг байхгүй юу. Тэгээ манайх тэрийг өнөөдөр яаж ийн үгээр тэрэн дээрээ суурилахаас илүүтэй хөтөлбөрт сургалт тийм сургалт гээд нөгөө юмд ачаалаад хүүхдэд тэрнийхээ объект болгочиход байгаа. За боловсролын салбарыг хоёулаа хангалттай ярьлаа. Тэгэхээр таны хариуцсан салбар бол бас соёл урлаг байна, спорт байна. Тэгэхээр энэ одоо салбаруудыг ч гэсэн орхиж болохгүй. Тэгэхээр хамгийн сүүлд гэхэд бас тантай холбоотой нэг хэл ам гарсан. Юу гэхээр тэр одоо өвлийн олимпиад одоо явж байгаа манай тамирчдын хувцсыг одоо яаж шалгаруулахаараа ийм сонин хувцас загвартай сонгочдгийг бэ гэдэг ийм шүүмжлэл гарсан. Энэ дээр та өөрөө оролцсон юм уу? Яг юу болсон юм бэ? Тэгэхээр тэр хувцсны сонгож шалгуул тэр бүх юм нь яадаг вэ гэхээр сайдын ямар ч үүрэг оролцоо байхгүй. Энэ өөрөө олимпийн хороо манай агентлаг хоёр маань ажлын хэсгээ байгуулад бас уг нь бол сонгон шалралт хийсэн юм билээ. Тэр комиссд нь ажилласан хүмүүс одоо тийм сонголт хийснийг өнөөдөр өнгөрсөн хойно би буруутгах ч утгагүй тийм ба. Гэхдээ сая шүүмжлийн ард талд ер нь цаашдаа Монгол орныхоо нэрийг одоо гаргах гэж байгаа тамирчдынхаа юунд дизайнеруудынхаа дунд нээлттэй тийм хувцсныхын загварын уралдаан зарлцдаг, үнийх нь хувьд нээлттэй үндснийхээ үйлдвэрүүдийг одоо дэмжиж гэнэ гэдээ юмаа зарлцдаг. Ийм болгож өгөх ёстой л гэсэн сургамжийг бол энэс авж байгаа байхгүй. Зардалхуугаад хоёрхан тамирчин явуулсан мөртлөө 20 дарга дагаж явах юм. Нэг даргын одоо биш ядаж нэг 20 тамирчин явуулаад 2 дарга дагаж явж болоогүй мүү гэдэг нэг юм. Энэ дээр юм байгаа. Бас л ялгаа байхгүй ойлголтын буруу одоо иргэдэд маань байгаа. Юу вэ гэхээр хоёрхан тамирчныг бид сонгохгүй. Олимпос эрхээ авсан тамирчин нь уулаасаа л 2 хүн байхгүй юу. А тэгсэн тохиолдолд 2 тамирчин орж ийн үү, 1 орж ийн үү? Эрхээ л авсан бол тухайн улсыг төлөөлж орж байгаа учраас албаны сайд ийм хүмүүс оролцсноо дасгалжуулагч, үндсэн дасгалжуулагч, багийн дасгалжуулагч, тэгээд одоо тэ эмч, сэтгэл зүйч энэ оролцсноо гэдэг ингээл лист нь байж байгаа. Тэгэхээр эн чинь нөгөө хоёр л тамирчин маань эрхээ авсан учраас энэ удаа хоёр л тамирчин оролцсон. Гэхдээ ерөн зүгээр олимпийн эрх авах одоо наан урьдчилсан тэмцээнүүд байдаг шүү дээ. Тэр тэмцээнүүдэд явах гэхээр одоо ингээд зардал олдохгүй байна гэдэг ийм зовлонг бол бас тэр агентлагийн дарганаар бас хэлж яриад явж исэн та би тааралдаж байсан. Тэгэхээр одоо энэ дээр яагаад хангалттай газар болчихгүй байна. Энийн хувьд бол одоо би ямар ч байсан нээлттэй байдал бол авч ажиллана гэж бодож байгаа. Нэгдүгээр төлөвлөгдсөн жоохон мөнгө байна. Хоёрдугаар
сайдын дэргэд, яамны дэргэд спортыг дэмжих сан гэд байж байгаа. Айл болохоор олон улсын тэмцээнд явах тамирчид болон дасгалж байгаа. Одоо би хамгийн сүүлийн жишээлхэд оны өмнө Паралимпийн тэмцээнд 4 тамирчин дасгалжуулагчтайгаа явмаар байна. Та өстө шийдэд өгөөч л гэсэн би боломжийг гаргаад 10 эдэн сая төгрөг шийдэл өгсөн байгаа. Гэх жишээгээр ер нь олон улсын тэмцээнд одоо явж байгаа одоо юу гэдэг амжилтаа ахиулж байгаа тамирчтай бол дэмжих талдаас суун. Тэгэхээр аль болохоор үнэхээр асуудлыг хандчаад шийдэхгүй байгаа бол одоо тэрийг баримттай тавих хэрэгтэй. Аль бие усны одоо байдлаар юм уу хуваараа асуудалд хандах байгаа бол бас аль байгууллагт хандах ёстой вэ гэдгээ мэддэг байгаад мэдээлэл аваад одоо болох юм бол би үе талх нээлттэй л гэж хэлж байна. Түрүү хоёулаа боловсролын одоо салбарын цалин өсний асуудал яригдсан бол одоо өнөөдөр соёл урлагийн салбарын одоо ажилтнуудын цалин өсвөл үнэхээр бас хангалтгүй юм хэмжээнд байна. Тэгээд нөгөө талаа бас энэ соёлын одоо энэ бүтээлийн үнэлэмж бас бага байна гэдэг юм асуудал яригдж байна. Тэгэхээр энэ асуудал дээр үн засгийн газар яаж бодлоо засгийн газар гэхээсээ илүүтэй засгийн газарт асуудлаа оруулдаг газар нь манайх шүү. Тийм учраас манайх л асуудлаа хэнийгээч орхихгүй ингээд одоо авч явах хэрэгтэй. Тийм учраас сая зөвхөн багш нарын цалин яригдчих яхад би багш нар их гэж яриаггүй. Яг зэрэгцүүлээд бүхлөөртөө нэг яам учраас гээд 81 мянган хүн манай салбарх маш том тоо байгаа. Зөвхөн багш дангаараа 35 мянга. Тэгээд бусад салбарын нийлэхлээр 81 мянга. Тэгэхээр өөрөө мэдж байгаа шүү дээ. Монгол улсад 180 мянган төрийн албан агчид байгаа тийм. Төрийн захиргааны болон төрийн үйлчилгээний тусгай нийлээд. Тэгэхээр 81 мянга гэдэг чинь ийм том одоо тий салбарын төлөөлөл бол манай салбар дээр бүгдээрээ нэгтгэгдэж байгаа. Тэгэхээр цалин үндсэн цалингийн нэмэх вэ гэдэг тооцоон дээр бол сангийн яамд соёл спортын нэг орхихгүйгээр шинжлэх ухааных нь бас байгаа. Мундаг академич нар маань 50 гаруй академичтай. Өнөөдөр Монголын одоо академич нар шиг хамгийн бага цалинтай эрдэмтэд бол дэлхийн хаач байхгүй. Тэгвэл тэднийхээ хүртэл тооцоог би дандаа хамтдаа сугтна. 81 мянган үнээрээ тооцоогоо хийж өгч байгаа. За тэгэхээр салбарын асуудлаас гадна бас улс төрийн хүрээнд бас анхаарал татсан асуудал байна. Сүүл үе танаа нам засгийн газараа огцруулаад дотроо бас 2-3 хуваагдаад ингээд асуудал үүссэн. Одоо ер нь байдал намжсан болов. Та нам доторх эмэгтэйчүүдийнхээ байгууллагыг бас тэргүүлдэг баха. Тэгэхээр эмэгтэйчүүдийн хэмжээнд ер нь энэ нам доторх үйл ойлголцлыг ер нь эвлэрүүлэх тал дээр ер нь яаж ажиллах вэ? За манай эмэгтэйчүүд бол тэгэл хөөрхийс минь нэг тэгэл одоо тэр болгоны одоо муухай яригдж байгаа одоо хүмүүсийн ярьдгаар тэр янз бүрийн юмны эхэнд бол эмэгтэйчүүд маань явдаггүй шүү дээ. Бид нар ер нь хоцорцсон л байдаг, тэгсэн байна гэдэг араас нь мэддэг. Ерөнхийдөө бүхэлдээ би зүгээр эмэгтэйчүүдийн байгууллагын тэргүүнийхээ хуваар эмэгтэйчүүд бол альч тохиолдолд эвлэрүүлэгч нь байх ёстой шүү. Аль нэгэн талд одоо юу гэдгийг гарч одоо гүүж тийм буруу жишээ ялангуяа эмэгтэйчүүдэр чинь байнгын хаяглагддаг нэг хов ярьдаг те одоо нэг ингээл одоо асуудалд хүлээцтэй ханддаггүй заримдаа л одоо бараг үйлдэгт уулдаг гэж ярих нь холгүй байдаг шүү дээ. Тийм учраас ер нь аль болохоор асуудлын голлыг барих ёстой, ноён нуруутай байх ёстой, эвлүүлэх ёстой. Бити ингэж одоо тууширч байгаа юмнууд дээр оролцоорол гэдэг. Гэтэ миний хэлснээр юм болно гэж бол юу ах вэ? Зүгээр улс төр дотор бол хуваагдал ойлголцохгүй байдал бол байна. Гэтэ явж хичнээн одоо хагаралдаж хуваагдж байгаа ч гэсэн эцсийнх нь үрдэн Монгол улсын төлөө Монголын одоо улс төрийг энэ чинь бас нэг юм төлөвшлийг л одоо тестэлж байгаа шүү дээ. Тэр утгаар нь би том утгаар нь хараад л ер нь төвчээртэй жоохон байхыг хичээдэг. Гэхдээ нэг хүний буруутай үйлдэлийг харсаар бариудсээр байж ч гэдэг юм уу те одоо ингээ нүдэ анид өнгөрчиж чаддгүй хэлээл тэгэл яг тийсэн үндэл дайсан болно үз одоо ихт наандж те тэгж боддог. Та ер нь яг ямар мэрэгчлээ юм бэ? Яаж яваад ер нь та улс төрлөө орч? Би багш те. Миний яг үндсэн мэрэгжил бол багш. Би Ховд аймагт 10 жилийн 2 дугаар дунд сургуулийг үндсэндээ л одоо онцлогтой хөвгт байсан. Төгсөөд тэгээд Эрх хотын багшийн дэд сургуулийг төгссөн. Хуваарлагдаад очдог байсан учраас мэрэгжил кодлогдоод очсон. Оросын түүхийн ангид төгссөн. Ямар сэнтэй хичээлдээ тэгээ Оросын түүхийн анги төгссөн Монголд ирээд бол багшлаад одоо юу би яг багшлаад тэгдэг байсан байхгүй. Би одоо Оросын түүхийн ангид орчих юм. Тэгээ би очиод Оросд хаана Оросын түүх заах юм бэ гэд тэгдэг байсан. Гэхдээ ах вэ Оросын школ тэр Орос гэдэг том гүрний тэр боловсролын системийн одоо сайн сайхан өмнөийг бол өнөөдөр авсныхаа ачаар бас хувь хүн төлөвшөх юм бол яг оюут наснд л байдаг шүү дээ. Тэр утгаараа сайхан систем дотор байсандаа бол үнэхээр сайхан оронд бол сурсандаа өнөөдөр маш их талархалтай байдаг. Тэгэхээр ер нь зүгээр яг Монголдо ирээд мэдээж Оросын түүх заагаад явах боломж байхгүй учраас та бас мэдээж өөр салбар руу одоо шилжиж ажилласан байх тийм үү? Ер нь байхдаа маш их тийм нийгмийн идэвхтэй хөвгт байсан юм аа. Ерөөсөө Ховд аймагт бол одоо өөрийгөө хэлж ийн гэж бити бодороо
цогцолмаагүй юм байдгүй байсан. Дуу шүлэг одоо тэгэл илгээл унших, пенерийн ажил 3 4-р ангидаа аймгийн пенер штабын одоо тий бүлэгний зөвлөлийн дарга штабын дарга гэж болвол тэгэл тэрнээс хойш бол дандаа л тийм идэвхтэй байсан учраас яг ховдын багшийн дэдэд хуваарлагдаж очиод нэгэн семестр багшлаад тэгэл чамайг ямар багш хэлэх гэж яасан юм уу чи ч одоо эвлэлийн төв орны урилгаар сурсан учраас аливаа аймгийн хүүхдийн төлөө төвд иргээл тэгэл ирнэ тэр чиглэлээр л одоо нийгмийн идэвхтэйл байж суртал явсараа. За тэгээд та бас хотод ирээд энэ Сүхбаатар дүүргийн засаг дарга байсан, бас хотын орлогч дарга байсан гэл ингээд тэгэхээр энэ том одоо нэлээд ирчүүд нэлээд өрсөлддөг энэ одоо суудлал руу та бас ингэж шалгарч очно гэдэг бол бас нэг талаар та ардаа бас нэг томоохон дэмжлэгтэй болов гэж би хараад байна. Надад үгүй ер нь зөвхөн хүн сайн явах чинь дандаа сайн хүмүүстэй таарч тий ойлголцож бас дэмжлэгийг мэдээж авалгүй л яах вэ. Гэхдээ нэг утга учиргүй одоо юу гэдгийг өөрөө хичээгээгүй зүтгээгүй хүмүүс одоо дандаа л нөгөө хүмүүсийн хэлдгээр каранаар татуулаад явсан юм ба. Би унаж одоо намайг дэмждэг гэсэн хүмүүс ерөнхий сайд хотын дарга байхад би гудамжинд ажиллагүй явж исэн л жишээтэй. Гэхдээ ганц бас өөртөө барьдаг зарчим. Хүн итгэл хүлээл гэж болно. Итгэлийг зүтгэлээр хариулах л ёстой л гэдэг тэр зүйлийнхээ л үр шимийг хүртэж байна. Ингээд нэгэнтээ таныг энэ суудалд одоо очиход дэмжлэг үзүүлсэн хүн танаас мэдээж хариуднаас нэг том дэмжлэг хүсэх байх. Тэр тохиолдолд та бас зарчим яриад үгүй гэсэн тохиолдолд үйл ойлголцол үүсчихсэн үл гэж би хараад байна. Ер нь улс төрд нэг ийм багийн тоглолт гэж нь яваадах шиг харагдаад байт юм л та. Гомдож исэн үе би. Тэгээд надаас одоо чамайг дэмжиж яаж яхад чи юм байдал гаргалаа. Одоо ишиг эврээ урахаар ихийгээ мөргөх хичээр гэж үг хатууг сонсч ирсэн. Гэхдээ хизээ нэгэн цагт зүг байх байхаа гэдэгт эргэлзэхгүй байсан учраас тийм шийдвэрийг гаргаж хатуу үг сонсч ирсэн. Сүхбаатар дүүрэг бол хотын төвийн дүүрэг. Тэгэхээр хотын төвийн газар гэдэг бол баг тэнгэрт татсан үнэтэй байдаг. Тэгэхээр энэ газрыг хүнд яаж олох эрхэн танд байсан. Та тэр боломжийг ер нь найз нөхөд хамаатан садандаас тал засаж олгосон тал байгаа юу? Тэн дээр тийм хардаг байна. Тийм үү? Тэн дээр бол өстой нүүр бардам би нэг одоо ч гэсэн би энэ яамд ирээд тендер төсөл хөтөлбөр юун дээр ч би оролцохгүй. Би урагшаа хараад ажиллаа хийн. Надад тийм эрх ашиг байхгүй. Яг тэгэхээр би Монголын төрд 25 жил зүтгэжээд өнөөдөр тийм зүйлийг би өөртөө зөвшөөрөхгүй. Тийм учраас Сүхбаатар дүүргийн засаг даргын орлогч байсан. Баг дүү маань надад орж ирээд би 100 айлын тэнд машин угаадаг газар байгуулмаар байна. Та надад зөвшөөрлөгч надад сол юм. Өнөөдөр та нарыг хоолгүй ундгүй ээж аав ирэх чинь оронд ээж болоод ингээ явж байгаагийн хувьд та нар ийм зүйл надтай ярихгүй. Тэгээ сүүлд ажилгүй болсон байж их дүү маань халамцуух орж чинь надад сам асууж ирсэн. Тэгэхэд та тэр нэг булангийн газар надад өгсөн байсан бол ажилгүй байхад чинь би таныг цалинтай байлгаа штэ гэж. Тэгээ би тийм л хатуу. Тэгээ би тэрний ч буруу байгаагүй гэж боддог. Өнөөдөр би хотын орлогч байсан 8 нэрийн дэлгүүр байгуулчих, нэг киоск байгуулчих гэж бодоагүй. Гэр бүлийн бизнес гэж байхгүй гэсэн үг. Байхгүй. Ямар нэг хэмжээгээр байгуулах гэсэн санаа бодол төрж байгаагүй юу? Гэхдээ ажилгүй байхдаа нэг мундаг нөхөртөө ойлоо хүүе хоёлоо одоо ингээл хүмүүсийн жишгээр гэдэг. Чиф дээрийн би хэд бизнес хийдэг гэж юм байхгүй. Тэгээ насаараа дарга байх юм шиг ойлоо бодоод. Гэхдээ яхаа өнөөдөр бид хоёр хийж чадаагүй ч гэсэн хүүхдүүд маань те найз нөхдөдтэйгөө нийлээд өнөөдөр бас манай том хүмүү юм хийгээл яваад л байх шиг байгаа. Гэхдээ бид хоёрын ямар ч оролцоо байхгүй. Юм хийгээд гэдэг маань ямар ч чиглэл бизнес одоо хүнсний бизнес эрхлэх гэж судалгаа хийж гин хадмаа маань бурхан болоод одоо хадмаа ээж маань битэртэй байгаа л та. Тэгээд нөгөө хашаа нь хоосон байсан чил контейнер авчиж тавиад л найзуудтайгаа бизнес эрхлэж чинь гэх шиг юм яриа зүгээр сэтгэлийн дэмээс цаашгүй битэрт ерөөсөө тэр талд авьяасч байхгүй сураачгүй хэдэн хүүхэдтэй билээ тааш 4 хүүхэдтэй ачцээ одоо хүүхдүүд маань том болцсон хамгийн бага охин өнгөрсөн жил одоо Бээжингийн ангаахын дээд сургууль төгсөж ирээд одоо ажилгүй. Ээж нь сайд охин ажилгүй. Ээж би сургуулиуд төгсөж жил боллоо би ажилд орохгүй юм уу? Охиноо сургуульд оруулах биш ажилд оруулах талаар та бас мэдээж танхим дотроо бусад сайднараас гуйх байгаа. Тэ бодтгол л доо би саран гэрэл гишүүнд хэлвэл мэдээж цовгийн чиний хүүхдийг өнөөдөр авъя л гэж хэлнэ. Гэтэ би яах заавал бүгдээрээ тэр төрд ажиллах албагүй ш. Миний охин юм сур туршлага өдөр олон улсын байгууллагт анкет юм өгөөд судалгаа хийгээ. Одоо тэгсэн чинь айгүй өөрөө сүрьегийн судалгаан дээр олон улсын байгууллагт анкет өгөөд тэнцсэн. Тэрийгээрээ гэр хорооллуудын сургуулиудаар яваад сүрьегийн судалгаа ээж та гэр хорооллуудын сургууль ямар байгааг мэдж байгаа юу гэд одоо эсвэргээрээ надад бүр ажлыг судалгаан дээр ажиллаад надад шаардлага тавиа явж байгаа. Ачцээ долуулаа болцсон. Тэгээ ер нь бол айгүй тийм алдарт юм байна. Алдартай үеийнхэн дотроо бол ер нь хамгийн одоо олон баг эрт эмээ болцсон.
уулаасаа охины маань том хүүхдэл өнөөдөр дунд сургууль сурж байгаа. Тийм. Тэгээд уулаасаа манай бага охин хобби төгссөн. Тэгэхээр хоббигийн сургалтыг би тийм сайн гэж мэдсэн учраас том охин хүүгээ хобби руу өгсөн. Одоо 3 дугаар анги сураа явж байгаа. Тэгэхээр та түрүүн хэлсэн багдуудаа бас тусалж чадаагүй гэж та тэгэхээр ээж аавын орлоод явж байгаагийн хувьд гэж хэлэх шиг болсон. Та олон дүүнэртэй би чинь 5 эрэгтэй дүүтэй айлын том эмэгтэй. Ээж маань 49-ний жил дээрээ бурхан болоод дараагаар наав 5 жилийн дараа өнгөрцөн. Тэгээ үндсэндээ 5 дүүгээ хоолнд хүрэх гээл одоо юу гэдэг л уртаас урт чиргүүлтэй гэдэг шиг. Гэхдээ өнөөдөр харьцангуй тэр хүнд жилийг бол би яг залуу настайгаа хамтдаа автсан. Заримдаа би чинь ажилтаадаа болвол надад гэл уцтахт нь албатай юм уу? Өөрөө одоо шийдсэнгүү би зөндөл тусалсан одоо чадахгүй энэ төр гингүүчин гомдоол те танд хэрэггүй бол би хинт ч хэрэггүй гээл тэгэл юу хийчихүүгээл араас нь уцтаал те их жишээгээр одоо ямар ч үсэн хатуу зүйлнийг нь тааруулж явсараа байгаад өнөөдөр 5 дүү маань тавуулаа ямар ч байсан 2 итгэхгүй хоосон хонохгүй гэхдээ бол одоо тэднэрт одоо ямар сандад за чи одоо нэг уйлах болцсон баха нэг уйлчихаар нэг над улчин нөхөр маань тэгж хэлдэг байхгүй чи мүд уйлаагүй одоо нэг уйлчулч нөгөөд улчин нэг хэсэг уцтахгүй дэ гэж тэгэхээр яг тийм хэмжээнд л одоо хідэн дүүнэртэйгээ тий өөр би юугаар айлах юм үгэл хэлнэ тий хатуу үг хэлнэ жишээлбэл одоо хэдээс хэдэн насны дүүнэртэй үлдчихсэн би хамгийн бага дүүгээ 6 настай авч үлдчихсэн одоо тэр 6 настай нөхөр бол би 24-тэй л байсан баг дөнгөж яг сургуулаа миний ээж яг намайг 3 дугаар курст байхад маань өнгөрсөн. Тэгээ 6 настай дүүгээ авч үлдсэн. Тэгээд өнөөдөр тэр нөхөр хамгийн сүүлд сая одоо оны өмнөхөн багтаж энэ жилдээ багтаж нөгөө муу жил нь гарахаас өмнө гэж базар байна хурим найрныхын асуудлыг хийж ингээд аавынхаа голомтыг баг дүүдээ одоо нэр төртөө залгуулсан. Тэгэхээр 5 эрэгтэй дүүтэй одоо их баг залуудаа өнчирч үлдсэн хүнд бас олон жил хань болж явна гэдэг бас таны нөхрийн бас төсвөр төвчээр үнэхээр гайхалтай шүү дээ. Би үнэхээр сайнтай таарсан. Сайхан хантай. Яг тэгэхээр зүгээр ганцхан жишээ сонирн болгоод ярихад шинэ жил болоод амьдрал юм чинь битүүч гэсэн залуу л байсан. 30-тэй л байсан багтаа. Тэгсэн чинь манай баг дүү шагнал авна гинэ. Тэгээд ахын юг пижакын өмсөө өвчгсөн чинь нөгөө ч үлсэн нэг хамттай байсараад бүх юмаа дундаа ингээ хамтаар өсөр сурцсан. Тэгсэн чинь тэг ахынхаа тэр пижакыг өмсөө өгөө. Цоошин пижакыг өмсөөд гадуур нь бүр савхин күртгийг өмсөө шинэ жилдээ явсан байхгүй маадуу. Маргааш нь ирсэн чинь найстайгаа зодтолтоод савхин күртгтэй нь хамт пижактай нь хамт танцуг. Тэгэл би бас нөхөрл юм чинь одоо уурлах байхтаа гэл тэгсэн чинь байхгүй зөвлөө хэцүү штэ миний хана байсан бол юу гэж авах одоо тэгээ юу ч битээ хэлээ бас одоо бөө хямарчин наадах чинь тэгээ тэгж одоо юу гэдгийг миний дүүнэрийн бүхэл асуудал амьдралд ойрхон орж ерэн тэгээд эрэгтэй хүүхдүүдэд эр хүний үг те илүү даацтай хэдийгээр надыг ээж аав хоёрын маань орлож байгаа амьдралын хүн төцөг өөрөө явж байгаа ч гэсэн би бол дандаа нялцгаа үг хэлдэг тэднэрт байж байгаа л нэг ганц хажуугаар нөхөр орж ирэл ганц үг хэлэхэд тэгэл заашгүй нэг сараа хэллээ гэж би жишээлбэл өмнөөс нь тайвширдаг. Яг тийм юмыг бол би мэдэрдэг. За магадгүй зарим нэг асуудал энэ нөхрөөс нь нууш штэ одоо тэгэл шүн дунд утсад нь баг утсыг нууж байгаа л ахгүй. За энэ асуудал үүссэн учраас л баян зүрхийн цагтаа дөр та ирж авахгүй мó гэж нөхөр чинь тэгэнтэй. Тэр болгоныг өнөөдөр үнэхээр бас сайхныхаа одоо хамтын одоо хүчээр дэмээр одоо даваад бас цаана нь гарч байна. Сайхан сэтгэл байгаад байхгүй байсан ч байгаагаа зөв үдэл ширэглээд явхад байгаа юмдаа сэтгэл хангалуун байхад сайхан амьдрал ирдэл би лав хизээч л одоо юу гэдгийг төрийн сайд болно нэг хурлын гишүүн болно амьдралдаа би зүудлээгүй л байсан. Гэтэл тэр төвшөнд одоо өөрөө мэдэхгүй те сайн хүмүүс дотор үнэлэгдэж зүв байгаад одоо юу гэдэг өөрийнхөө нэг ганц нэг сайн чанарыг ч гэсэн хүмүүст харуулсан л учраас энэ төрлийн өмнөөс хариуцлага хүлээж чадна хүний төлөө явж чадна гэдэг тийм үнэлгээл байсан учраас ийм боломжууд ирж ийн л гэж харж байгаа л да. Таныг ингээ хөндлөнгөөс харахад их иршүүд ингээд хэлж ярьж байгаа байдал чинь ч гэсэн тийм нэг их төс тас тийм иршүүд зан чанар шууд харагддаг л да. Тэгэхээр та бас аргагүй шүү дээ. Нэрхтээ дүүсгсэн. Би чинь тэгээд бүр юу яасан шүү дээ. Хойно сурж байхад ээж маань өнгөрчөөд тэгээд дүүнэрээ орхиж аавтайгаа орхиж явж чаддгүй. Тэгээд бүр яг сургуулиас нэг жилийн чөлөө би яг авах гэжсэн байхгүй юу. Тэгээд нэг өдөр гадаа ингээл миний охин тэгэхэд том охин гарцсан байсан. Тэгээд охиноос салхилуулаа зогсчихсэн чи одоо энэ багшийн сургуулийн
зөвлөх одоо Жаданбай ректор чи ховдын багшийн дэд сургуулийн ректор байсан байхгүй юу. Тэгээд шууд ирсэн нь надаа хөө чирний яга буцахгүй байгаа нөхрөлөг ингүүт нь би одоо ч болийл гэж бодож ин дүүнрөө орхиж явж чадахгүй нэ. Тэгэд би эсвэл багшийн дэд рүү танах руу шилжээ орчт юм гэсэн чинь алиуд чи нэг манад ороодгүй хоёлоо гэд. Тэгээд охиноо тэднийд ороод манай байранд өдөрсөн байхгүй. Тэгээ юу ч хэлсэн. Хилийн чандад төгссөн диплом, ховдын багшийн дэдийн диплом 2 өнөөдөр яаж өмнөлгдөх вэ гэдгийг л миний охин бодох ёстой доо. Эднэр яадгийн эрүүл ээживэл хоолтой хоолгүй байж байгаа л 2 жилийн дараа чи төгсөд ирчин. Чи ингэж болохгүй нөхөр минь чи бол Монгол улсад хэрэгтэй хүн болох хүн гэж би чамайг боддог. Амар урам бас амар ухаарлаг бол тэгэл ороод аавда. Гэхдээ Жаданбай багш намайг яв гэдэг нь одоо явдсан билүү гэсэн чи аав хөөх янта. Тухайн үед бол ээж өнгөрцөн надад тантай байхад нь сайхан байгаа боловч намайг бас яв гэж зүрхэлж хэлж чадахгүй л байсан байгаа байхгүй. Яг тэгэл хэлсэн чи аав маань тийм шүү миний хүү. Ухаантай боловсралтай хүн мундаг л үг хэлж чинь нэрээ тийм шүү миний хүү ер нь явд юм уу. Тэгэл би сургууль руугаа захиа бичээл уцаар ярих захиалга өгч жагаад уцаар яриад багштаа би тэг очтын билүү гэсэн чинь манай одоо Анна Михайловна гэж манай куратор байсан. Тэгээ шууд юу ярьж байгаа юм бэ Цогзолмаа чи өстө нэрэ манай сайн сурлагтан чамд одоо гэр бүлийн чинь асуудал ээж чинь асуудлыг ойлгож байгаа хүнд нөхцөлийг чинь ойлгохтэй чи өстө яаж хийж байгаад какни бути пастарайса пережай ко мне гэл. Тэгэл яваад очисон. Тэгэл жилийн чөлөө болголгүй сургуультай үргэлжлүүл сураал. Тэгээ одоо болтол би Жаданбай ректорт тэр үнэтэй зөвлөгөөг тэр цаг мөчөд надад өгөөгүй байсан бол би яг амьдралынхаа юу гэдгийг тэр мөчтөө тэр нөхцөл байдалтай ягаал би ховдын багшиндээ төгссөн. Гэхдээ мэдээж ховдын бэз төгсчүүл ховдоо сайхан ажилтал байх байсан байх л та. Тэр агуу орс орныг харж тэр өөр систем дотор би өөрийгөө шахаж те ингэхгүйгээр л ингээл одоо амьдрал хүнд гэдгээр би нэг л өөрлөл байх байсан байх л гэж бас хайгуу бодогдсон ш. Одоо улсын хурлын хаврын чуулган эхлэхээр нөгөө хаврын улс төр одоо дахиад л сэргээд нөгөө намар жигсжсэн багш нар бас нэг улс төрийн нөлөөгөөр жагсаад эхэлж магадгүй гэсэн болгоомжлол танд байгаа л та. Одоо ч гэсэн мэдээлэлтэй байгаа л да. Ягаад тэгэхээр одоо нөгөө хөдөлгөөнийхэн маань би ингэсэн ширээний ард ураад яг одоо хамтраад юу шийдэх гэж байгаа дүрмээ яаж өөрчлөх энэ юм дээр хамтраа суухээр ширээний ард бас тэр болгон суугаагүй л дээ. Тэгэхээр зүгээр яг хин ягаад явах нь хүний эрхийн асуудал боловч асуудалд анханасаа ямар одоо үрхтэйгээр олон нийтэд танигдаж яасан тэр байр суурин дээр л байвал илүү гэж би одоо зөвлөмөр байгаа. Тэгэхгүй бол тэгээд энийгээ одоо юу гэдгийг ингээд ажиллаж болдгийм байна. Мөнгө олж болдгийм байна ч гэдэг юм уу те. Сонин гаргаад л одоо илүү одоо тийм улс төрийн нөгөө эхлээл хичээлээ яаж заах уу сургалтын орчин маань сайн байгаасаа гэж ярьж исэн хүмүүс маань илүү өөр юмны төлөө анхаарал ирж байгаа нь өөрөө бас өнөөдөр асуултын тэмдэглэл болж байгаа. Тийм учраас би ерөн зүгээр тухайн үед асуудлууд гарах юм бол бас шударгаар зөв голдролд нь оруулах чиглэлд бас үгээ хэлж ажиллана л гэж ингэж бодож байгаа. Өөрөөр хэлбэл салбарын тулгамдсан асуудлаар улс төр хийгээд ашиг олох гэсэн хүмүүстэй бол та санхүү ярина нийлэхгүй. Харин тэрний оронд яг одоо үнэхээр албан ёсоор тавьсан асуудлынхаа ард гарах гад цаг хугацааг даваад явж ивэл энэ бол өөр хэрэг. Тэгэхээр тийм биш. Байдал нь өөрчлөгдсөн, зорилго нь өөрчлөгдсөн тий. Байгаа байдал нь өөрчлөө. Тэр бол одоо тийм сайн зүйл бол биш. За яг зүгээр цайлангийн нэмэхстэй байдал нэг удаагийн урамшууллаар одоо гал унтраах гэж байна гэдэг бас юм шүүмжлэл 300-аас дангаараа явсан шүү дээ энэ чинь. 300 мянган төгрөг гэдэг бол засгийн газраас бүх төрлийн албан хаагчд авсан. Энэ бол том нэмэр байсан. Дахиад дээрэс нь бид нар үндсэн цалингийн 45% хүртэл урамшууллыг өгсөн байна. Тий. Тэгэхээр энэ бол өөр яг одоо ажиллаа одоо зөв бодтой дүгнэх чиглэлээр ингээд бол яваад өгсөн байж байгаа. За ингээд бидний ярилцах цаг дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй сайхан ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр боловсролын салбарт тулгамдж байгаа олон асуудлыг шийдвэрлэхэд ялангуяа энэ багшийн хөдөлмөрийн үнэлэмж, одоо уур чадвар, тэгээд энэ хөтөлбөрийн шинжилэл гэдэг энэ олон асуудал дээр бас та нэлээд шинжил хийх гэж оролдож байгаа юм байна. Нөгөө талаар бас энэ хаврын улс төр болгоод байгаа энэ магадгүй бас багш нарын тэмцлийг ч гэсэн зөв зохицуулж ойлголцох тал дээр бас та санаачлагтай ажиллах байх болж байна. Тэгээд таны цаашны ажил амжилт хүсье. За маш их баярлалаа. Би ерөн зүгээр хувь хүнийхээ хувьд бас өөртөө чинь ярилцаад бас энэ боломжийг ашиглаад ирэхэд ер нь одоо төр бас зарим үедээ байгаа юм шиг байх хэвээр тийм цаг үе ирсэн байна. Зангарахтаа төрийн шийдвэр нь хүчтэй, ойлгохгүй, шийдэхгүй, хүсэхгүй байгаа хүмүүст таарч төр ажиллана гэдэг юм бол өнөөдөр улаасаа хаанч байх боломжгүй. Тийм учраас ер нь зөв хатуугийн энэ одоо зөв туйлд нь л одоо ажиллаад ингээд ямар ч байсан систем нь урагшлаасаа л гэж бодож байгаа.
өөрийнхөө одоо чадах хэмжээнд бол хичээж ажилланаа. Би нэг амрах гад байдаг. Би нэг одоо юу гэдгийг эмэгтэй хүн гээд гоо сайхандаа цаг зарцуулаад байдаг юм тийм биш. Надад цаг л байвал сууж лээдэг, цаг л байвал хамгийн гол нь хүмүүстэй бас ойлголцож чадахгүй байгаа ажлуудыг нь үнэхээр одоо зарим үед нь чадахгүй байгаатай хариуцлага тооцоол явахаас өөр аргагүй байгаагаа бас хэлэх нь бол зөв л гэж ингэж бодож байна. Тэгэхээр таны ярьж байгаа энэ бүхэн одоо яг амьдрал дээр бодит ажил хэрэг болох тал дээр та бас нэлээд хичээж ажиллаарай гэж хүсье. Баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын сайд Цогзолмаа оролцлоо. Анхаарлаа тусан үзэгч таханд баярлалаа.